Уул уурхай ам ашиг тоглоомлын газраас хайгуулын тусгай зөвшөөрөл эзэмшгийг хүсэгчдийн өргөдлийг энэ сарын 24-нээс буюу маргаашнаас эхлэн аав нэгж мэдээлж байсан ч тодорхой хугацаар хойшлуулсан байна. Чухам ямар шалтгаанаар хүсэлт авах хугацааг энэ хүү хойшлуулсан талаар ашиг тоглоомлын газрын дарга өөрөнтэй мэдээллээ. Хайгуулын тусгай зөвшөөрлийн өргөдөл авах хугацааг төр хугацаагаар хойшлууллаа. За өнгөрсөн одоо 18-наас хүсүүлээд өнөөдрийг хүртэл бол ашиг тоглоомлын газар хайгуулын тусгай зөвшөөрлийг өргөдөл хүлэн авах дугаарыг цахимар тараах энэ үйл ажиллагаан дээр бид нэр систем дээрээ туршилт хийж үзлээ. За энэ туршилтын хугацаанд бол өдөрт 30,000 хандалт, за 100 гаруй одоо аж ахуйн нэгжүүдэд санал хүсэлт ирүүлсэн байгаа. За энэ санал хүсэлтээ бид нар нэгтгээд мэдээллийн аюулгүй байдлын зөвлөл болоод холбогдох одоо дата төв, за мөн одоо кибер аюулгүй ажиллагааны газарт хандаж одоо зөвлөмжүүдийг авлаа. За энэ зөвлөмжийн дагуу бид нар тодорхой хугацаагаар системд өөрчлөлтүүдийг оруулах шаардлагатай болсон учраас өргөдөл авах хугацааг төр хугацаагаар хойшлуулж байна. Одоо өргөдлөө гаргасан нөгөө уурчлаа төлбөрийн төр төсөн компаниуд байгаа бол хэд байгаа? За нийтээ 220 аж ахуйн нэгж хайгуулын тусгай зөвшөөрлийг шинээр авахын өргөдлийн үйлчлэлийн урамж төлсөн байна. 250 мянган төгрөг байгаа. За энэ аж ахуйн нэгжүүдийн төлбөр бол 24-нөөс олгогдчихсэн эхлэх учраас өмнөх өдөр нь болдох шах хэвээр байсан. За тийм учраас энэ төлбөр авах үйл ажиллагааг бас өнөөдрөөс өсгсүүлээд төр хугацаагаар хойшлуулж байгаа. Бид энэ төрийн сан болоод банкудад мэдгдсэн байгаа. Хайгуулын тусгай зөвшөөрлийг өргөдлөөр олгохдоо Монгол улсын нийт дотог дэвсгэрийн 13% шинээр олох учраас элдв мапа өнсөхгүй тулд ийхүү системдэр туршилт хийж ийхүү хайгуулын лиценз эзэмшдэг шалгуулах ажлыг хойшлуулж байгаа нь засгийн газрын бүтэц өөрчлөлттэй холбоотой байж болзош гэж үзэх хүн цөөнгүй байгаамаа. Засгийн газартай энэ ямар нэгэн холбоогүй өнгөрсөн хугацаанд туршилт хийгээд аж ахуйн нэгжүүд мань ороод санал хүсэлтээ ирүүлээд явсан байгаа. Тийм учраас энд бас хандаад явж байгаа одоо хүмүүс мань бол мэдж байгаа байхаа.